Миний хувьд бол Алтан ширээ сумын дотрын улсын байцаагчийн үүргийг гүйцэтгэдэг. Тэгээд Алтан ширээ сумаас төлөөж оролцож байгаа. Миний хувьд бол сэтгэл маш өндөр байна. Түрүүний тэр хувь хүний хөгжил гээд Баярбат багшийн тавьсан сургалт маш их таалагдлаа. Гэх мэтчлэн өнөөдрийн сургалтын үйл ажиллагаа маш олон хүний оролцоотой маш их таалагдж байна. Энэ жил бол тэгээд хүн болгон одоо зорилготой, зорилттой өмнөө тий. Тэгээд зорилго зорилтоо биелүүлэхийн төлөө бүх одоо нөгөө хүсэл мөрөөдлийнхаа төлөө ямар ч гэсэн төрийн албан хаагчийнхаа ёс зүйг сахиж, одоо төрийн албан хаагчийнхаа үүрэг хариуцлагыг ухамсарлан одоо бүхэл 17 оны туршид 17 оныхоо зорилго зорилтыг биелүүлж ажиллана гэж бодож байгаа.